Mami Meetup 3 жаргалтай гэр бүлийн төлөө хариуцлагатай сайн ээж аа байх бяцхан үрийн эрүүл сарвал зөвхөн болгож өсөхөдөө туслах 3 удаагийн арга хэмжээнд та бүхнийг урьж байна. 21-р зууны хүүхдийн хөгжил сэтгэл зүйн төлхөөр хүүхдийн өсөлт хөгжилтөнд утааны нөлөө, хоол зүйн зөвлөгөө, гэр бүлийн харилцаа, ээж байх үүрэг, аа байх үүрэг сэдвүүдээр 11-р сарын 23-ний 11 цагаас Corporate Convention Center-т уулзацгаая. Mami Meetup 3 жаргалтай гэр бүлийн төлөө.